Хуралдаанаа хийсэн байна. Энэ өдөр тэд Эрдэнэт үйлдвэрт тогтоосон онцгой дэглэмийн үед авсан арга хэмжээний талаар мэдээлэл сонсчээ. Засгийн газраас Эрдэнэт үйлдвэр төрийн өмчит үйлдвэрийн газарт онцгой дэглэм тогтоож, түүнийгээ сонгосон өнөөдөр шинэ намын зөвлөл онцгой дэглэмийн үед авагдсан арга хэмжээ тогтоогдсон зөрчлийг шийдвэрлэх болон үйлдвэрлэлийн үйл ажиллагааг хэвий болгохтой холбоотой цаашид авч хэрэгжүүлэх бодлого арга хэмжээний талаар мэдээлэл сонссон байна. Тухайд бол онц байдал онц дэглэм тогтоосонтой холбогдуулж Эрдэнэт үйлдвэр дээр үйлдвэрчний эвлэлийн байгууллагууд хуулийн хүрээнд үйл ажиллагаа явуулах эрх нь хязгаарлагдаж байгаа тухай мэдээлэл бидэнд ирсэн учраас үйлдвэрчний эвлэлийн байгууллагуудын төлөөллийг сонсож Эрдэнэт үйлдвэр дээр газар дээр нь очиж ажилчдын эрх ашгийг хамгаалах Эрдэнэт үйлдвэрт тэ холбоотойгоор онц дэглэмийг далимдуулж гаргасан хууль бус шийдвэрүүдийг судлах хянах ажлын хэсгийг шинэ намын зөвлөлөөс албан ёсоор гаргаж байна. Мөн Эрдэнэс таван толгой компани 2018 онд улсад 510 тэрбум төгрөг татвараар төвлөрүүлэн 720 тэрбум төгрөгийн цэвэр ашигт ажилласан бол 2019 онд улсын төсөвт 665 тэрбумыг татвараар төвлөрүүлж 1.18 гаруй төгрөгийн цэвэр ашигт ажилласан билээ. Тиймээс хамгийн гол нь өөрөө өөрийгөө санхүүжүүлээд явах бүрэн боломжтой олон давуу талтай энэ компани хувьцааны 30% олон улсын бирж дээр зарж IPO гэдэг нь маш харлахан шийдвэр гэж намын зөвлөл үзжээ. Уулын бид бол бас ард иргэдтэйгээ хамт Скватрин талбай дээр нэлээ томоохон Тасгуулан жагсаалт хийж энэ тэмцлийн шаардлага өргөх бодолтой байсан. За тэгвэл коронавирусаас шалтгаалаад улс орондоос онцгой нөхцөл байдал үүссэн учраас бид бол цуглаан жагсаалыг бол хойшлуулж байгаа. Ямар ч байсан засгийн газар хуулийн хугацаанд энэ асуудыг шийдээд эхний ээлжинд бол 6 сая хүртэлх тэтгэврүүдийн зээлүүдэд шийдэж бай. За тэгээд дараагийн шатанд энэ арга хэмжээний гадна одоо их ашиг нь хохирж байгаа үндсэн хуулийн болон хуулийн гол одоо шудраг тэгш хуваагдах энэ зарчим алдагдсан 200 мянга орчим зээлгүй ахмадуудын эрх ашгийг хамгаалах энэ саналыг бид одоо хэрэгжүүлэхин төлөө тэмцэнэ. Иргэдийн тэтгэр барьцаалсан зээлийн төлбөрийг төрөөсний удаа тэглэх тухай хуулийн төслийг дагаж мөрдөгчрүүний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 150 мянга гаруй иргэн дэмсэн гарын үсэг бүхий мэдээллийг засгийн газарт өгчээ. Ирэх сараас энэ чиглэлээр дахин гарын үсэг зурулахар төвлөж байгаа шинэ намын зөвлөл мэдэгдлээ. Иргэн улсын